171-р анги. Энэ дүрм зөрчихгүй юу? Энэ залуу яагаад ийм сайн бэ? гэж Пэй Юан дотроо уулгаалдав. Би 100 гаруй ая тоглоход 3-1-т нь алдаа гаргасан байтал энэ залуу ганц сонсоод л төгс тоглоо зогсохгүй, ганц ч алдаа гаргасангүй ямар боломжтой гэж. Ингийн үед бол өөрийн мэдэхгүй аяа тоглоод алдаагч бас дуурайх нь энгийн үзэгдэл. Гэвч Юан бүх алдааг нь олж төгс тоглож байсан юм. Хөгжмийн зэвсгээр амлалтгүй удаан тоглоогүй, олон жил болж сэтгэл сэргээд их сайхан байна шүү гэж Юан тухан дээр хөлсөө арчив. Чи өөрөнд нь тоглож байсан юм уу? Чамаа хаан хутаагаал ятга тоглож байгаа гэж бодсон юмсан. Юан толгойд ихэж би үнэхээр л ятга саяхан тоглолт сурсан. Би ятгыг луугийн асартлан худаагаа сонссон юм. Гэхдээ би хөгжмийн тал дээр бол шинэ хүн биш. Би урд нь мэрэгжлийн хөгжимчин байсан юм. Мэрэгжлийн хөгжимчин гэж юу гэсэн үг юм гэж Пэй Юан бодилсан шинжтэй асуух ба тулаачд ертөнцид тийм хэллэг байдгүй юм. Энэ нь би хэдэн 10 мянга бүр хэдэн сая ч хүний өмнө тоглохыг хэлж байгаа юм гэж Юан өнгөцгөн тайлбарлав. Бидний оролцох тэмцээн дээр ч бас олон 100 мянган үзэгч байхад л юугаар ялгаатай гэж Пэй Юан асуув. Юан толгоос гисэрч ганц ялгаа бол тэмцээн биш гэдэгт л юм шүү дээ. Ганцхан чи болон үзэгчд л байх болно, бас ертөнцийг тойроо аялах болно. Юу хүмүүст хөгжим тоглож байгааг харуулах гэж ертөнцийг тойрох юм гэж юу? Нэр хүндтэй болохоос бусдаар цагийн гарц мэт санагдж байна гэж Пэй Юан мөрөө авчив. ертөнцийг тойрох бол тулаанчдын хувьд их цаг үрсэн зүйл, бас хөгжим тоглох гэж л явах нь түнд дэндүү ядаргаатай санагдж байсан юм. Миний ирсэн газар энэ ертөнц шиг өргөө удам газаргүй учраас ертөнцийг тойрох тийм ч галзуу зүйл бишээ. Чи ингээд хаанаас ирсэн юм гэж Пэй Юан түүний гарал угсааг асуух боломж гарсан тул эргэлзэлгүй асуув. Би маш холын дэлхий гэдэг гараас ирсэн гэж Юан түүнд хариулав. Дэлхий хизээ сонсч байгаагүй юм байна гэж Пэй Юан тэрхүү газар нь дээд эсвэл доод тэнгэрт оршдог эсэхийг сонирхон. Чиний гэр бүл гэж бодлого асуув. Миний гэр бүл үү? Тэд энгийн хөгжимчтөө. Тэгэхээр хөгжмийн чин гэр бүлээс гаралтай байх нэ гэж Пэй Юан гайхав. Хөгжимчин гэр бүлээс гаралтай болохоор л ятга юм сайн тоглож байж. Мэдээж Пэй Юан түүний эцэг хий игэл хүмүүс гэдгийг мэдсэн бол огт өөр хариулт үзүүлэх байсан мэт. Хэсэг Юантай ярилцаж байгаад Пэй Юан босож угаалгын өрөө хаана байна? Би шүршүрт ормоор байна. Тэнд байгаа гэж Юан олон юм бодлого нэг өрөөрөө заав. Пэй Юан толгой төхөд би эргээд ирнэ. Юан ч толгой төхөж тэгвэл би тэр хооронд ятгаараа бэлтгэл хийж бай. Тэгээд Пэй Юан шүршүрт орох ба Юаны аянд нь хит орсноосоо болж боцноосоо удаан шүршүрт орсон юм. Түн шиг хамтрагчтай байхад 3-т орох гэдэг боломжтой гэж Пэй Юан догдолсон бололтой нударгаа зангитна. Хэсэг хугацааны дараа Пэй Юан илүү өнгөлөг, илүү сэтгэл татан болчихсон өрөөнд орж ирв. Чи одоо угаалгын өрөөг ашиглаж болно гэж Пэй Юан түнд хэлв. Юан толгой төхөх боловч шуудхан босч явалгүй, аяа тоглож дуусчаад гарч явсан юм. Пэй Юан түүний тоглож байсан ятгыг хараад ятгаас түүний тоглолтод сэтгэл хангалуун болсон мэт баяртай гэрлэн бүрхүүл гарна. Зөвхөн ятгын маструуд л ингэж чаддгийг сонсч байсан юм байна гэж Пэй Юан ятга руу зог тусан ширтлээ. Хэсэг хугацааны дараа Юан эргэж ирэхэд Пэй Юан түүнээс асуув. Танад хоос өрөө байгаа юу? Хоос өрөө энэ том байшинд олон байгаа. Гэхдээ яагаад асуув гэж Юан хөмсгөө зөнгөд асуув. Илүү сайн бэлтгэл хийхийн тулд тэмцээн болтол энд үлдэхээр шийдлээ. Зүгээр үстэй гэж Пэй Юан сандрангуй асуух ба үүний цаадах эрсдлийг ойлгож байсан юм. Нөгөө гэж Юан үг хэлэх үг олцсонгүй. Тэр тэгээд нэг байшинд амьдрмаар байна гэж юу? Гэхдээ ингэх нь бүлгмийн дүрмийг зөрчихгүй гэж юу? Тэр үлээгээр ингэснээр бид дүрм зөрчөөгүй. Эсхийг яаж мэдэх хэрэгтэй байна гэж Юан нүдээ ахин энэ дүрмүүдийг санаж эхлэв. Бүлгмийн дүрм гэж Пэй Юаны нүд үл итгэсэн шинж тодорно. 172 дугаар анги. Ганц шөнийн дотор олон зүйл болно. Хэсэг дүрмээ ахин санаж байгаад Юан нүдээ нэгээд сандарсан шинжтэй. Бүлгмийн дүрмээр бол эсрэг хүүсний шавнаар гэрлээг бол дэд түвшний наснуудаас зөвшөөрөл аваагүй бол нэг байранд хонж болохгүй. Зөрсөн тохиолдолд гимшлийн агууд 3 сар хэрэгдэнэ. Пэй Юан хэлэх үгүй болох нь тэр. Юан түүнд татгалзах гэж байна уу? Ямар их хүн ийм үзэсгэлэнтэй бүсгүй гэртээ онуулах гэж байж шийтгүүлэхээс айж байсан юм. Хэрвээ Юаны оронд байсан бол өөр хүн байсан бол тэр өдөртөө бүлгмээс хөөгдөх байсан ч түүний гэртээ онуулах байсан юм. Пэй Юан баг зэрэг хөмсгөө зангидаад тэр дүрм чинь хуучаарсан. Олон мянган жилийн өмнө зохиогдсон дүрм учраас хэдхэн хүнээс бусд нь энэ дүрмийг дүмөрддөггүй. Дээрээс нь гол шавнаар барагтай дүрм захирагддаггүй юм. Өөрөөр хэлбэл би бүлгэмд нөлөөлөхгүй бол юу хүснээ хийж болно гэсэн үг. Бас эрэгтэй шавын байранд байлаа гэд бүлгэмд нөлөөлнө гэж бодохгүй байгаа учраас чи үл тоож болно.
Чи тэгж байгаа ч бид наснаас зөвшөөрөл авсан дээрх үгүй бол дараа нь харамсч магадгүй. Би хэдэн настайг мэднэ, нэгнээс нь асуусан дээрх гэж Юан Шуан насны хаш саваа гаргаж ирээд энергээр идэвхжүүлв. Шуан настаа намайг сонсож байна уу гэж Юан хаш саваанд хэлв. Өрөөндөө ажиллаа хийж суусан Шуан насны хаш саваа жижигрэх шиг болж Шуан настан хийж байсан зүйлээ зогсоож харав. Шив Юан түнд ямар нэгэн болсон юм бах та гэж Шуан насны царайнд санаан зовсон шинж тодрох ба энэ удаа түүний юу хийчихсэн юм бол гэж бодно. Шуан настаа намайг сонсож байна уу? Тань төвөг удахгүй гэж найдаа гэж Юаны хоолой хаш хатцавцсангаас цойроотлаа. Тийм ээ, сонсож байна юу болсон юм гэж Шуан настан түүнээс сов. Ингэсэн юм а гэж Юан түүнд байдлыг тайлбарлахад Шуан настаа алмарч өрхөн тэр юу вэ? Гол шив П гинүү? Тэр түүнд юу хийж байгаа юм бол бас ягаад хамттай байгаа юм? Арай тэд гэж Шуан настан хаш цавааруу нүдэн томрогдож ирээд харна. Ямар ч тач тэр энд үлдчих болох уу? Ихтэл 7 хоног байх гэж Юан түүнээс сов. Над бол асуудал мэдэгдэхгүй байна. Дотор нь юу ч хийж байсан дууга намсгаарай гэж Шуан настан хоолоогоо засаад төгшөн хоолоогоор хэлв. Ойлголоо гэж Юан түүнд үгэнд бодилсан мэт хариулв. Тэр хоёр ярилцаж дуусаад Шуан настан сандлаа наалт санаа алдан түүнийг өөрийгөө нэг хэсэгтээ нууцлаарай гэж бахад гэртээ эмхтэй шав авчираа шүү. Тэгээс ч болоогүй гол шавтай бүтэн 7 хоног шүү. Түүнийг буруутгах чадахгүй юм да. Түүн шиг авьяаслаг нэгэн агаар нь мэт эргэжтэйчүүдийг өөртөө татах юм да. Хэсэг үж байснаа Шуан настаа өөр хаш саваа гаргаж ирээд очих минь намайг сонсож байна уу? Удалгүй Шуан ухаан нойрмог хоолоо сонсогдно. Яасан бэ өвөө? Таныг гуйсан ч бай дараа 7 хоногт хүртэл бүлгэнд буцаж очихгүй шүү. Шуан настан санаалдаад шив Юаны талаар юм а. Юан тэр хэр байна? Хинч түүнийг гэрэлхэхгүй үстэй гэж Шуан ухаан Юанаас нэрийг сонсоод сэргээд ирсэн мэт мэдэгдэв. Тэр сайн байгаа. Тэр бүр гэртээ эмхтэй гол шив 7 хоног байлахаар болсон. Хэрвээ чи гэртээ залхуураа твтээд байвал хин нэгэн түүнийг булаах нь шүү. Түүн шиг авьяаслаг нэгэн бол эмхтэйчүүдийн соронцол гэсэн үг. Юу гэж Шуан ухаа итгэмээргүй зүйл сонссон мэт уулгалдав. Үнэн үү? Тэр гол шив чи хин юм гэж Шуан ухаан сандарсан хоолоо сонсогдоход хаш саваа жижигч эхлэв. Мэдгүй. Тэр үрдээ эмхтэй гол шив гэртээ 7 хоног байлгаж болох уу гэж асуусан. Шалтгааныг нь бол над хамаагүй учир асуугаагүй гэж Шуан настан царай хөврлгөө худлаа ирв. Тэгээд та зөвшөөрсөн юм уу? Яагаад зөвшөөрсөн юм өвөө гэж Шуан ухаан чангаар хэлв. Тэгээд би яах ёстой юм? Эсвэргүүцэх юм уу? Бид гол шив болон шив Юаны талаар ярьж байгаа шүү дээ. Би их настан ч гэлээ надад удирдах чадахгүй зүйл гэж би ялангуяа шив Юантай хамаатай бол хэсэг чимээг байснаа Шуан настан асуув. Тэгээд одоо эргэж ирмээ санагдаж байна уу? Би 3 хоногийн дараа очно гэж Шуан ухаан шийдэмгийн хоолоо сонсогдов. 3 өдөр гинэ 3 өдөр байтугай ганц шөнийн дотор олон зүйл болд юм шүү дээ. Ач охин минь гэж Шуан настын инээдээ төвчин түүнд хэлв. Ойлголоо би одоохоо очлоо заа юу. Ямар ч тач явлаа. Тэнэггүй охин минь дээ гэж Шуан настан толгой сэгсрээд хаш саваагаа харав. Тэр үеэр Юан Фэйюянд гимгүү инээмсэглэн би зөвшөөрөл авсан учраас одоо чи өснөө энд байж олно. Чи өнөхөр би юу ч хэлж гэж хэлэхээ мэдэхгүй байна гэж Фэйюян ядарсан бололтой нүдээ нухна. 173 дугаар анги унтаж чадсангүй. Ямар ч тач би зөвшөөрөл авчихсан юм чинь тэмцээн дуустал би эндээ холно гэж Фэйюян баг зэрэг ууралсан шинжтэй хэлэх ба түүнд Юаны байдлыг зохицуулсан арга таалагдахгүй юм. Би энд шөндөө байхгүй өглөө эргээд ирье гэж Юан түүнийг хоосоо өрөө хайхцуур хэлв. Юу? Яагаад байхгүй гэж шөнө гарах ажилдаа юм уу гэж Фэйюян хөмсгөөрөө асуув. Би хаашаа явахгүй зүгээр л өглөө болтол завгүй гэж Юан хэлв. Тийм үү угаасаа шөнө чиний хэрэг байхгүй гэж Фэйюян шуудхан хачин өнгөөр хэлв. Хэсэг хугацааны дараа Фэйюян Юаны өрөөнөөс 2 хаалганы цадах өрөөнд байхаар болов. Маргааш нар мантахаар бэлтгэл эхлэн шүү. Сайхан амраараа маргааш илүү шаргуу бэлдэн шүү гэж Фэйюян хэлчгээд өрөө рүүгээ буцав. Гэвч Фэйюян энгийн үе шигээ унтаж чадахгүй байв. Өөрч нь өөр хин нэгэнтэй ялангуяа эрэгтэй хүнтэй нэг байшинд унтаж байгааг учраас юм. Тоглоомноос гарсны дараа Юров түүнийг хоолцоход гарч авсан ба Юан бас нэгэн шөнийн бяцлалаа эхэлсэн юм. Харин тоглоом дотор Юан гарснаас хойш цагийн дараа Шуан ухаан бүлгмийн гадна ирсэн бөгөөд хин нэг амар амгалан байдлыг нэвтсэн мэт хөмсгөө зангидаа алхана. Номын их Шуан тавтай морил гэж үүдний хамгаалагчид түүнд бүхийх бөгөөд Шуан ухаан гол шивээр зогсохгүй их настны ач охин учраас тэр юм. Шуан ухаан хамгаалагчид үйл тоон шуудхан дотгош оров. Хамгаалагчид түүн рүү айсан шинжтэй харах ба ягаад түүнийг ингэтлээ уурсан байгааг сонирхно.
Эргээд товтой мөрөл номыг Шуан амралт сайхан байсан уу? Номыг Шуан таныг таатан амарсан гэж найдая. Бүгэл гадаад шив түүнийг харсан дээрүүдээ мэдлэх ба түүнийг танихгүй шивнэр хүртэл гол шивийн хувцсыг хараад хүндэтгэлтэй мэдлэнэ. Баярлаа гэж Шуан ухаан тоосон шинжгүй хариулаад хурдхан их чинь алхаад явчихав. Дагин Шуанд ямар нэгэн босын бохтой тэр хөвчлэн сайхан аштай ойртоход амар идгсэн гэтэл өнөөдөр эсэргээрээ байна. Магадгүй түн таагүй зүйл тохиолдсон бах. Тэр үлэгээрээ би түүнийг дараа 7 хоногт ирнэ гэж бодсон юмсан. Энэ нь түүний ийм байгаатай холбоотой юм болов? Тийм байж таарна. Саяны луугийн гүүрэн дээгүүр мөрөг загас үсрэн цамхагт болсон зүйлтэй холбоотой ч гэж магадгүй. Магадгүй тэд гол шив нарыг цуглуулж байгаах. Тэр цамхагыг давсан шивийг хэн гэдгийг мэдсэн үү? Үгүй наснууд юу ч мэдэхгүй болохоор л юу ч ярихгүй байна лээ гэж надад хэлсэн. Юу наснууд хүртэл мэдээгүй байгаа юм уу? Тэгвэл бидний бодсноос ч эрэхтэй зүйл бололтой. Бодоод үзэлтэй үндэслэгч хүртэл 99 дахь давхар хүртэл давчгаад сүүлийн давхар дээр бүтлгүүдсэн бахад 100 дахь давхрыг давсан анхны шивийг нууцлаг нутаг нэгтгэхээс өмнө бүлгэн ил болохыг хүсэхгүй үстэй. Тийм шүү дээ. Нууцлаг нутаг нэгдэх болчихсон юм байна. Энэ жилийнхийг тисээ ядж байна шүү. Би бусад элит бүлгэмүүд ч бас авьяаслаг шив нартай болсон гэж дуулсан. Тийм үү? Тэд манай бүлгмийн шивтэй хэр өрсөлдөх бол асуух шаардлага байна уу? Мэдээж манай бүлгмийн шив ялагдахгүй. Тийм баха. Удалгүй Шуан ухаан Йоны амьдарч буй хэсэгт орж ирэн далдгаар барийг ажиглав. Тэр үед орондоо ороод унтах гэж байсан Минли түүнийг цонхоор анзаархан дэр. Энэ их насны Шуаны ач охин шүү. Энд юу хийж байгаа юм бол гэж Минли бухтнаад Шуан ухаанд анзаарах хүн шиг түүнийг ажиглана. Шуан ухаан далдгаар барийг орсны дараа хаалганы өмнө очиж шуудхан тогшиж эхлэв. Гэтэл минут хэртээ хинч гарч ирэхгүй тул Шуан ухаан энэ удаад илүү хүчтэй тогшив. Арай тэд аль хэдийн тэрийг хийгээд эхэлчихсэн юм биш үз гэж Шуан ухаан дотроо уулгаалдах ба түүнд нэг л таагүй санагдаж байлаа. Йоан чи дотор байна уу гэж Шуан ухаан чангаар өрлөх ба арга ятсаа холоогоор би байна. Шуан ухаан хурдан хаалга онгол гэвч Йоан тоглоомоос гарчихсан учраас хичнээн орилсон сонсохгүй байсан юм. Харин Фэй Юян бол өөр хэрэг байсан юм. Арай гэж унтсан тэрээр Шуан ухааны хүчтэй хаалга тогших чимээнд сэрсэн юм. Хараал ид хар шүн ямар бүдүүлэг амтны хаалх хүчтэй зөхиод байгаа юм бэ? Арай гэж унтчих жоохт шүү. Фэнг Юян орноосоо босож хаалга онгоолохоор яв. Хин хар шүнээр чангаар хуцаад байгаа юм бэ? Чи нохоо юм уу? Нэрээ хэл гэж Фэй Юян чангаар хэлэнгээ хаалга онгоолгов. Таалагдсан бол лайк дарж Wildcard аудио сувгийг subscribe хийгээрэй. 174 дугаар анги. Чи яагаад энд байгаа юм? Хэнийг нохоо гэд байна? Би бол гол шив Шуан ухаан юм шүү гэж Шуан ухаан түүний үгэнд хариулав. Шуан шив Шуан гэж Фэй Юян гайх ба үргэлжлүүлэн энэ өрөө юу хийж байгаа юм? Шеф Фэй гэж Шуан ухаан ч бас гайхсан юм. Тэгээд андуурсан хэсгээ шалгаж байрны дугаарыг шалгаж үзсэн ба гинэт гадаад тэнхимд байгаагаа сансан юм. Чи энэ шив Юаны бэр үсттэй гэж Шуан ухаан түүнээс суув. Фэй Юяны хамаг хүүтүүлсэн цовж түүн рүү сандарсан шинжтэй харах ба үннийг хэлэх хэсэгтээ эргэлзэн. Гэвч Шуан ухааны Юаны нэрийг дуудаж байсан учраас танилуд байж таараа гэж бодон худал хэлхээ болсон юм. Тийм ээ, энэ шив Юаны бэр гэж Фэй Юян хэсэг чимээг байснаа хариулав. Шуан ухаан ч мөн адил хэсэг чимээг байснаа амнав. Хэрвээ чам зүгээр бол яагаад энэ өөр шивийн байранд шүндэглэр байгаа юм? Бүр эрэхтэй шивийн шүү. Гэвч Фэй Юян түүний асуултанд хариулгүй зөрүүлэн асуув. Би ч бас адилхан зүйл асуумаар байна. Яагаад шөнөөрэн цагаар шив Юаныг хайсан юм? Би чамайг дараа 7 хоног хүртэл эргэж ирэхгүй гэж бодсон юмсан. Шив ухаан баг зэрэг хөмсгөө зангидаад яг хөө миний хувийн өөрчлөгдсөн хуваар байж болох уу? Харин яагаад энд байгаа юм бол би түүнийг бүлгэмд санал болгосон юм чинь ирсэн дээрүүдээ хэр байгааг шалахыг мэдээж зүйл бидтэй. Юу? Чи Юаныг бүлгэмд оруулсан гэж үү? Тэгэхээр чи түүний гарал өгсөг мэддэг гэсэн үг үү гэж Фэй Юян нүдэн томорч ирээд асуув. Тийм ээ, би мэдгүй байх уу? Би түүний талаар бүгдийг мэднэ гэж Шуан ухаан юу ч бодлого худал хэлв. Надад хэлээд өгч болох уу? Би түүний гарал өгсөг гадарлах гэсэн боловч дөрвөн эртний гэр бүлээс өөр зүйл орж ирэхгүй байна гэж Фэй Юян санаа алдав. Дөрвөн эртний гэр бүл Юан уу гэж Шуан ухаан түүн рүү шоконд орсон шинжтэй харна. Тэгэхээр үгүй юм уу гэж Фэй Юян хөмсөг өргөн асуух ба түүний хариу үйлдэл с ิจ гтэй санагдаж эхлэв. Би чамд юу ч хэлэхгүй. Би түүний талаар хинт ч хэлэхгүй гэж амлчихсан юм. Хэрвээ чи тэгтлээ мэдмээр байл надаас өөрөөс нь асууж болохгүй гэж үү гэж Шуан ухаан нууц гэж мэлснээс өөрийн нөх ухсан нөхнөөс арай гэж бултаж дөнгөв. гэж Фэй Юян түүнүүрээс ижгэлсэн мэт ширтэж байснаа удалгүй толгоос өсөрч
Ямартай ч самааг зугаацуулах цаг надад алга. Харин Шав Юаны хувьд эдидийн унтчихсан маргааш өглөөр. Тэгээд Фэй Юян хаалга хааж байтал Шон ухаан түргэн хөдөлж хаалгын хөлөөрөө гацаав. Түр хүлээ. Би чиний асуултанд хариулж чад байгаа. Чи миний асуултанд хариулсангүй. Гол шив болох чи энд юу хийж байгаа юм? Арай энд хонох юм уу? Миний өөр шивтэй яах нь чиний хошууд үрэх асуудал биш. Гэхдээ чиний асуултанд хариулвал чамааг явуулах юм бол тийм ээ, би Шав Юаны байр нэг хэсэгтээ байх болно. Шон ухаан түүн рүү харна, шүд зуух ба тэр хоёрын хооронд ямар ч асуудал байхгүй байсан ч гэхдээ өнөөдрөөс хойш би биедээ дургүй болох биз. Одоо болсон бол яваад өг. Би унтмаар байна гэж Фэй Юян дахин хаалга хаах гэж оролдов. Гэвч Шон ухаан хөлөө авалгүй зогсоор байв. Яаж чад байгаа юм бэ Шав Шуан? Чи их насны ач охин байж болох ч дүрмээ мөрдөх ёстой шүү. Чи одоо хийж байгаа зүйл чинь дүрм зөрчиж байгаа үйлдэл. Би яг ямар дүрм зөрчсөн юм гэж Шон ухаан эцсийн шинжиг асуув. Чи гэж Фэй Юянд хэлэхүүг болцсонгүй. Юан шиг бүх дүрмийг цээжлээг учраас тэрээр түүний асуултанд хариулж чадахгүй байсан юм. Ингэвэл яаж вэ? Чамааг миний гим зэмгүй найзыг бохирдуулахгүй батхын тулд би ч бас энд байвал яаж вэ гэж Шон ухаан түүнд санал болгов. Бохирдуулахаа яаж ч юм уу? Намайг хэн гэж бодвоо? Яагаад би хин нэгнийг бохирдуулна гэж Фэй Юян уулга алдсан ба бас чи ямар манаач нохоо юу? Чи сэжигтэй байна шүү гэж Фэй. Хэрвээ чамд нуух юм байхгүй бол яагаад шалтгаанаа нууцлаад байгаа юм гэж Шон ухаан асуув. Учир нь би гэж Фэй Юян нүдээ хэд нухснаа санаа алдав. Ойлголоо би чамд хэлье. Тэгвэл чи явах уу? Мэдээж гэж Шон ухаан толгой төхөв. Мэдээж Фэй Юян гүн амьсгаа авснаа. Түүнд яагаад энд байгаа болон тэмцээний талаар тайлбарлав. Шон ухаан нөхцөл байдлыг сонсоод хэлэх үггүй болов. Бүр өөрийн гаргасан авиртайч баг зэрэг гимшиж эхэлсэн юм. Буруугаар ойлгосон дуучлаараа гэхдээ иймхэн зүйл байсан юм бол яагаад ёс суртахуунгүй зүйл хийх гэж байгаа мэт нуугаад байсан юм. Мэдхгүй гэж Фэй Юян хэлчихэд ямартай ч би ядраад байна. Маргааш Шав Юантай бэлтгэл хийх учраа унтах хэрэгтэй байна. Баяртай. Түр хүлээгээрээ ахаад нэг зүйл байна гэж Шон ухаан хэллээ. Юу юм гэж Фэй Юян түүн рүү ядарсан шинжтэй харав. Би маргааш ирж үзэж болох уу гэж Шон ухаан асуув. Бидэн төвөг удахгүй л хүснээ хий гэж Фэй Юян хаалга хахад Шон ухаан зог тусан үлдэв. 175 дугаар анги. Гинтийн цочоо. Шон ухаан тэр хоёр ямар харилцаатай юм бол гэж бовтонсаар Фэй Юян орондоо орсон боловч унтах гэж ахин нэг цагийг зарцуулсан юм. Харин Шон ухаан дурамчхан явсан ч тэр шууд өөрийн байр руу явуулгүй өвөө дээр очив юм. Тэнгэр минь сая би юу харчихв гэж Минлийн амаа дарах ба анх удаага л гадаад шавын төлөө хоёр гол шав маргалдаж байгааг харсан нь энэ юм. Зүгээрээ би шавын байр суурьаараа дор үйж болохч би удахгүй гол шав болно. Бас би 7 залгамжт гэр бүлийнх шүү дээ. Дээрээс нь миний гадаад төрөхт эднийхээс тутахгүй гэж Минли бодон өөрийгөө тайлбарлах ба тэр ч гэсэн Юанд сэтгэл багтахыг хүснэ. Тэр үеэр Юан бодит ертөнцид юу болсныг үл анзааран үргэлжлүүлэн бясалгаж байсан юм. Өглөө болоход Юров түүнийг хоолсны дараа Юан тоглож эхлэв. Тэр одоо ч унтж байгаа юм бах та гэж Юан гайхан зогсоно. Магадгүй тэр өчтөр хитрхи өөрийгөө хүчилсэн бах гэж Юан бодов. Тог. Юан зочны өрөөнд Фэй Юяныг хүлээж байх зур хин нэгэн хаалга тагшив. Өглөө хэн байдаг гэлээ гэж Юан бодсоор хаалга онгоолгов. Сайн уу Шав Юан гэх танил царай түүнийг өгтөв. Шав минь юу болсон гэж Юан түүнээс асуув. Сүртэй зүйл бишээ чамаа өчигдөр ятаа тоглож байгааг сонссон юм. Тэгэд илүү сайн сонсохыг хүсэн юм. Өнөөдөр тоглож байгааг чи үзэж болох уу гэж Минли бие барин асуув. Гэвч Минли гайхшруулсан нь Юан харин ч түүнээс уучлалгүйсэн юм. Бидний бэлтгэл өчигдөр чамд түүг удсан уу? Чам түүг удаагүй л гэж найдаа. Бас уучлаарай. Хэрвээ би түүг удаад байвал над мэдгдээрээ нөгөө Минлид хэлэх ч үг болцсонгүй. Ихэнх барилгууд дуу гаргаж оруулахгүй тусгаарлагч тойрогтой тул Юан хичнээн ятаа тоглосон ч Минли сонсч чадахгүй байсан юм. Санаа бүү зов. Харин ч над таалагдсан үгүй бол би чиний хаалгыг тогших байсан юм гэж Минли хөшүүн хоолоогоор хариулв. Юан толгой төхөж тийм бол ашгүй дээ. Бас чи мэдээж үзэж болно. Баярлалаа Шав Юан гэж Минли түүнд талархна. Тог Минлиг яг зочны өрөөнд суудлаа эзэлтэл хин нэгэн хаалга тогшив. Энэ удаад хэн байдаг вүлээ гэж Юан хөмсгөө өргөх ба өнөөдөр яагаад ийм олон зочинтой байгааг гайхна. Сайн уу Юан уудалцалгүй уджээ гэж Шон ухаан түүнтэй мэдлв. Шон ухаан гэж Юан баг зэрэг гайхах ба тэр чи энд юу хийж байгаа юм гэж Юан түүнээс асуув. Тэр юу гэсэн үг юм бэ? Юан
Нэг бүлгийн Шебет энд ирж болохгүй гэж юу гэж Шон ухаан түүнээс суув. Юан хэлэхүүг олдохгүй байгааг царайг харсан Шон ухаан нэмсгэлээд "Нэрхсэн юм аа. Чамайг ятгахын тэмцээнд Шефитэй оролцсныг сонссон юм. Тэгээд үзэл сонирх гэсэн бас сэтгэлдээ хэлэх үзэгч хэрэгтэй үсттэй." Түүний үгийг сонссон Юан толгой дохиод "Тэр ч тийм шүү. Шефи сэрээгүй байгаа ч алуу ороод ир. Тэр одоо ч унтж байгаа. Ямар залхуу охин бэ" гэж Шон ухаан боломжийг ашиглаж түүнийг муулав. Удалгүй Шон ухаан дутагш оров. Гэтэл өөр хин нэгэн зочны өрөөнд сууж байгааг хараад гайхсан юм. Чи 7 залгамжт гэр бүлийн Минли биш үү? Энд юу хийж байгаа юм гэж Шон ухаан түүнээс суув. Би түүний бэлтгэлийг үзэх гэж ирсэн юм гэж Минли хариулав. Чи юу залгамжт гэр бүлийн гишүүн байж илүү дээр зүйл хийх юм алах уу гэж Шон ухаан түүн рүү сэжигтэй харна. Залгамжт гэр бүлийн байх үүнтэй ямар хамаатай гэж Минли 50-аар хариулах ба гол шавийн өмнөд байгаа хэдий ч түүнээс эмээсэн шинж харагдахгүй байлаа. Шон ухаан хэлэх үггүй болох ба түүнд үнэхээр л өөдөөс нь хэлэх үггүй байсан юм. Хэсэг хугацааны дараа Шон ухаан ам нээж "Хэрв Шефээс ирэхгүй бол би очиж түүний хаалгыг төгшлөө." Гэтэл Юан толгоос хэсэрч "Түүнийг сэрэх хэрэггүй. Тэр өчигдөр олон цаг бэлтгэл хийсэн учраас ядарсан баг. Тэгэд бэлтгэлээ яах юм? Би өөрөө бэлтгэж болно шүү дээ. Гадагшаа гарцгаая." Шон ухаан толгой дохиод Юан тэр хэд арын хашаанд гарч ирэв. Тэд гарч ирсэн дээрээ Юан ятгаа урдаа барин суув. Шон ухаан болон Минли сандарсан болдоо шүлсээ залгиж яагаад ч юм түүний ятга тоглохыг тэсээ ядуу өглөө. Үргэлжлэлийг Wildcard Audio суугаас